Энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн мэндийг хүргэе. Би NBS телевизийн сэтгүүлч Анура байна. NBS телевиз 229 дугаар цэцэрлэг арт түмний төслийг хэрэгжүүлж байгаа. Энэхүү цэцэрлэг барих төсөлдөө би Монголын бүх иргэдийг, бүх залуучуудыг нэгдээсэй гэж уриалж байна. Ерөнхийдөө энэхүү бичлэг маань 100 маш олон залуучуудыг дагуулж чадсан Ice Bucket Challenge-тай адилхан байдлаар явна. Хүүхдийн тухай хүн болгоны сайн мэдэх нэг дууг дуулна. Энэ дуу бол Мам Нашир хэмээх дуу байгаа. Тэгээд 229 дугаар цэцэрлэг арт түмний төслийн маань данс руу хандив өргөх юм уу? Аль эсвэл 15:00:51 гэсэн тусгай дугаар руу доорож 10 мессеж бичсэн байх ёстой шүү. Та бүхний энэ оруулж байгаа хандив, та бүхний бичсэн мессеж 229 дугаар цэцэрлэгийг маань босгох хөрөнгө мөнгө болж байгаа гэдгийг та бүхнийг мэдээсэй гэж хүсэж байна. За яг одоо би Хаан банкны цэцэрлэгийнхаа дансанд мөнгөө тушаацсан. Одоо дуугаа дуулах гэж байна. Мам Нашир манайд хоёлаа тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш үү. Морунч тавьхийа машин барьж явъя. Ном сонин уншия, ногоомодо тарья. Энэхүү дууг Монгол хүн бүр мэднэ. Тэгээд би дараагийнхаа цэцэрлэгтэй хандив өргөх энэхүү бичлэгийг хийх 5 үнэ дуудмаар байна. Хамгийн эхний хүн бол NBS телевизийн сэтгүүлч Анх цул хичээгээ дуудаж байна. За мөн Монгол Улсын их сургуулийн 4-р курст надтай хамт суралцдаг найз Буян Жаргалыгаа дуудаж байна. Мөн найз Бэлгүүдэгээ дуудаж байгаа. За мөн NBS телевизийн зураглаач Анар олон Мегага дуудаж байна. Ингээд миний дуудсан 5 хүн 3 хоногийн дотор хандивын дансанд мөнгө тушаах юм уу? Тусгай дугаарт 10 мессеж илгээж Мам Нашир хэмээх дууг дуулаад дараагийн 5 хүнээ энэхүү цэцэрлэгт хандив өргөхөд дуудаарэ гэж би хүсэж байна. Тэгээд монголчууд бид эвтэй байхдаа хүчтэй. Бид нар бөөнөрөө нэгдэж чадах юм бол бяцхан балчир хүүхдүүдтэй нэг цэцэрлэг байх тухай нэлээд хэдэн цэцэрлэгийг босгож өгч чадаа. Тийм учраас монголчуудыгаа бүгдээрээ нэгдээрэй гэж уриалж байна. Баярлалаа.